За, өнөөдөр сайхан адууны махтай, сайхан шаргал өөхтэй сайхан цуван сэгсрэхээр бэлдсэн байна. За, би бол ерөнхийдөө нэг иймэрхүү бүдүүн гурилтай. За, гурилаа тослоод жигнэх маягаар хийдэг. За, өнөөдөр гэргийн маань тэр маягаар, тэр загвараар сайхан цуван хийж өглөө. За, өнөөдөр сайхан цувангаа ойр зоглоогүй нэг хүртэж суунаа. Янз цуван байна. Махын идэх юм наа өөх нь. За, тэгээ амттай сайхан цуван зооглосны дараа за Дархан хотод маань за нэгэн айл сайхан өвчүү толгой захиалсны дагуу ингээд чанж болгоод аваад очлоо. За, манайх бол өвчүү толгой сүүлээ ингээд ил гал дээр за бас төмөрөө улаасгаж байгаад ингээд маш сайхан уламжлалт монгол аргаараа хийж за ингээд хуухалж бэлддэг байгаа. За, түүнийгээ сайхан угаа цэвэрлээд, за толгой молгойг нь сайхан заалж бэлдээд захиалагчтай ингээ борлуулалт хийдэг байгаа. За, энэ бол маш сайхан болгоод дөрлөг шүлтэй нь авч очсон байгаа харагдаж байна.